Өрөөс энэ цэргийн албан хаагчдынхаа тэтгэвэр тэтгэмж нийгмийн асуудлыг тодорхой хэмжээ шийдэд ажиллах ёстой. За энэ дээр ганц хоёр асуулт байна. Энэ батлан амгалах чиглэлээр цэргийн албан хаагчдын энэ тэтгэвэр тэтгэмжийн асуудлыг ярьж байгаа л да. Энэ дотор хэлийн цэргийг орсон юм уу? Батлан амгалахын зөвхөн яамны харьяа цэргүүд дүү эсвэл хэлийн цэргийн ерөнхий газраас хүн харагдахгүй байх юм? Эн дээр бүгд яг орж байгаа юу гэдэг дээр нэгдүгээр асуулт хэлийн зэрэгтэйгээ одоо батлан амгалахын зэрэгтэйгээ бүгд орж байгаа юу гэдэг нэг асуулт байна. Тэр нь бол хэлийн зэрэг гэдэг бол бас их онцлогтой ийм байгууллага л да. Одоо суурин газраас хол амьдардаг хэдэн сараар суурин газарт орж ирэх боломж байхгүй. Тэнд чи одоо гэр бүлтэйгээ үр хүүхдтэйгээ үндсэндээ ингээд бүтэн жил амьдардаг нэг юм одоо хүмүүс байдаг л да. За бид нар тойрог дээр очно. За одоо улсын хэмжээнд хэлийн зэргүүдийн байгууллагуудаар явж хахад зарим заслаауд энтер дээр очиход болвол одоо хүндрэлтэй л дээ. Одоо нийгмийн асуудлын шийдэх хэд хэдэн асуудлууд байгаа юм. За манай хууль зүйн сайд бас сууж байна. Энэ хэлийн зэргийн одоо энэ нийгмийн тал дээр бас анхаарах зарим зүйлүүд бас бий. Жишээлх юм бол хэлийн зэргийн тэр заслаав дээр ажиллаж байгаа тэр Албан хаагчдын хүүхдүүдийн боловсролын асуудал айгүй тийм эмзэг болоод үлдсэн байдаг юм байлээ. Сургуулийн өмнөх боловсрол эзэмших бололцоо байхгүй. За зарим заслаауд дээр бол үлгэр жишээ болох үйлс цэцэрлэгүүд байгуулсан ажиллаж байгаа. За тэн чи хагасчил байдаг юм уу бүтэн жил болсон хүүхд маань үндсэндээ тэр хэдэн томчуудынхаа хүмүүжих маягтай нөх хүүхдийнхээ эзэмших шиг сурах ёстой боловсролыг эзэмшээгүй. Нэг юм байдалтай байгаад байдаг юм. Тийм учраас энэ хүүхдийн нийгмийн асуудал энэ төр яг энэ бол асуулт биш зүгээр санал явж байгаа шүү. Эхний асуултанд би асуучихсан байгаа. Тийм учраас энэ заставуудын гэр бүлийг одоо нөхөр нь жишээлбэл албан хаагчлаа гэхэд гэр бүлийнх нь хүнийг бас нэг ажилдаа болгох. Нөхөр нь тэр застав дээр байгаад байдаг. Эхнэр нь одоо бүтэн хэдэн жил ингээл ажилгүй ганцхан нөхрийнхөө цалин харсан байдалтай. Гэр бүлийнх нь хүнийг давхцлын байраар хангах асуудал. За гурав дахь асуудал бол энэ Цэргийн албан хаагч бол эрт тэтгэврт гардаг. За яагаад ч байдлаа ингээл 40 гараал үндсэндээ тэтгэврт гарчдаг гэхдээ ажил гүйцэтгэх чадвартай байгаад байдаг. Энэ тэтгэврт гарах насанд одоо нас нь хөрчигсэн ч гэсэн тэрийг цааш нь сайхан баяр сайдаа цааш нь өргөжлүүлээд ажилуулах юм бодлогыг бариад явмаар байгаа юм. Манай энэ зэвсэг төчний байдаг юм уу энэ цэргийн байгууллагын бие бүрэлдэхүүн ямар байгаа вэ? За шинээр орж ирсэн хүмүүс маань тэр тэтгэврт гарсан хүний мэдлэг чадвар туршлагад хүрхүүгүй юу? Хэдий тэтгэврт гарсан ч гэсэн тэр албан хаагчийн мэд туршлагын энэ байгууллагад ашиглаад явах энэ эргэцүү орчин бас бид нар бүрдүүлэх хэрэгтэй. Төрүүн таны хэлдгээр бол энэ төсөвт ямар нэгэн өөрчлөлт бол орохгүй. Тэтгэврээ аваад явна, хажуу цалингаа аваад явна. Тэр хүн хэдий тэтгэвртээ гарчихсан ч гэсэн шинэ албан хаагч нь тэр цалингийг аваад явах учраас яагаад ч үүрт ингээд тэтгэврт гарахчаад одоо хайчдаг Тэр нийгэмд эргээ за буцаад ямар нэгэн ажил хийхэд сэтгэл зүйн хувьд ажлын байрны хувьд ийм болцоонууд бий үгүй юу? Тийм учраас энэ тэтгэврт гарсан хүнээ эргээ тэр албанд нь ажилуулах тэтгэврийн өгөнгөө хажуугаар нь алба хаалгаад явах ийм эргэцүү орчныг бид нар бас бодож олох ёстой юм. Тэгэд миний эхний асуусан асуултанд сайхан баяр сайд эсвэл маа нийгэм хамгааллын сайд яамныхан байх шиг байна. Энд хэлийн зэрэг яг орсон уу? Яг энийг тодорхой хэлээд өгөөч. Хуулийг бол үндсэндээ дэмжиж байгаа. За сайхан баяр генерал ажилчлагч генерал сайхан баяр батлан амгалахын сайд хариулна 80. За баярлалаа. Абакер гишүүний асуултанд хариулъя. Ер нь цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуулийн одоо үйлчлэл хамрах хүрээ гэдэг дотор маш тодорхой заасан байна л да. Энэ бол төрийн цэргийн байгууллагууд, эрт хүчин, хилийн цэрэг, дотоодын цэрэг, тагнуул, төрийн цахаа хамгаалалт, цагдаа, шүүхийн шинжилгээ, авилгатай тэмцэх онцгой байдлын асуудал болон шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагын офицер ахлагч сэргийн албан хаагчтай холбоотой харилцааг зохицуулж байгаа учраас хэлийн зэрэг бол өмнө дотор хамраа явж байгаа. За аслагдсан анги салбаруудад ажиллаж байгаа сэргийн албан хаагчтай холбоотой маш чухал асуудал хөндөж байна. Тэгээ энэ асуудлаар бид одоо 2016 онд батлан хамгаалах багцлын шинжил хийсэн. Энэ хүрээндээ нэлээд олон асуудлуудыг бас авч үзэж бас эргэцүү хувьд нь сайжруулсан заалтуудыг бас батлуулж хэрэгжүүлээд явж байгаа. Тухайлх юм бол аслагдсан анги салбаруудын жагсаалтыг тогтоох, нэмэгдлүүдийг олгох, хүнсний нэмэгдэл олгох,
За сургууль тамрагдлж байгаа хүүхдүүдийн тоогоор нь мөнгөнд тэтгэмж олгох, за ажилгүй ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй ар гэр гэрийн байдалд нь жилд нэг удаа бас тэтгэмж олгох гэхмэтлэгээр энэ асуудлууд бол 2016 онд нэлээд одоо сайн хуульчлагдаж гарсан учраас энэ бол хуулийн хавьд хэрэгжээд явж байгаа. Хүхдийн боловсролын асуудал бол зэвсгүүчэн төрийн цэргийн байгууллагуудын хувьд хилийн цэргийн заставууд дээр ажиллаж байгаа альпагчдын хүүхдийн боловсролын асуудал нэлээд асуудалтай байдаг. Ялангуяа одоо цэцэрлэг сургуулийн асуудал бол нэлээд хүндрэлтэй. Гэхдээ одоо заставууд дээр ажиллаж байгаа одоо аав ээж нар нь хүүхдүүдээ суммуудын одоо сумдын төвд төр байгаа сургууль цэцэрлэгийн байгууллагуудад хамруулах байдлаар дотор байр дамжуулан боловсрол эзэмшүүлэх талаар одоо ийм л одоо байдалтай явж байгаа. За тэтгэврт гарсан хүмүүс эрт гардаг аа. Цэргийнхэн. Цэргийнхэн бол үндсэндээ одоо 45 наснаас эхлээл одоо тэтгэвэр тогтоологддог дунд 60. Тэгээ нэг 60-65 нас хүртэл бол ажлын чадвартай байдаг. Энэ хугацаанд нь аль болохоор энэ батлан хамгаалах салбар төрийн цэргийн байгууллагууд бол ашиглахыг одоо эрмэлздэг. Ер нь бол тэтгэврт гарсан хүмүүсийг ажлын байраар хангах, ажил мэргэжилд нь бэлтгэх, дараагийн амьдралд нь мэргэжлийн хувьд нь болон практикийн хувьд нь бэлтгэх тал нь мөн одоо тодорхой ажлуудыг хийж явж байгаа. Ер нь одоо өнөөдөр ингээд альч хүчний байгууллага цэргийн байгууллага дээр бол тэтгэврт гарсан албан хаагчдын тодорхой одоо хувийг нь эргүүлж ажиллах ийм нөхцөл болцоогоор хангасан байдаг. А зүгээр том утгаараа заавал одоо ажлын байраар хангана гэсэн ийм эрхчүүн зохицуулт хийх одоо боломж байхгүй. Ягаад гэвэл тэтгэвэр тогтоолгоод тэр хүн бол улсад бүрэн хэмжээгээр ажиллаад тэтгэврээ тогтоолгосон байдаг. А харин мэрэгжил, туршлага, чадварыг нь ашиглаад тодорхой одоо албан тушаалууд дээр оронтон дээр авчиж ашиглах асуудал бол байгаа. Баярлалаа. За 80 гэнэ болсон асуулсан.